Хөндрооны төсвөр нэмэгдэл төсвийн төсөөлөл орж иж байна. Жил бүр л орж ирдэг л дээ. Тэгээ одоо сайдар маань хамгаалаад би ч бас нэг жоолж юм яриад шүүмжлэл хэлэхдээ хэлээ, саналаа хэлээ. Тэгээд нэг айхтар өөрчлөлт гарахгүйгээр ингээд батлагдаад явдаг. Энэ төрүн гişүүд яриад лээ. Өрхөө орлого ерөөсөө хөдөөд жишээ нь 16 хувиар буурчаад хотод 7-8 хувиар буурлаа гэж байна. За цалин тэтгэр тэтгэмж барьцаасан зээл энэ бүр 50 хувиар нэмэгчл. Бүр эсрэг. Орлого буураад идэг. Орлого гард иргэд яах вэ? Мэдээ цалин тэтгэрээ барьцааж байгаа зээлүүд орчод биш. Сая бид нар бүх аймагуудаар явлаа, бүхт одоо тойргуудаар явлаа. Мэдээж хоёр сайд бас аймаг тойргоор яочод энэ ард иргэдийн амжиргаа юмнуудыг бас сайн мэдж байгаа сонссон л байлгүй. Тэгэхээр би энэ төсөөрөний мэдээлэл бол яг хөө тавгны хэлж байгаатай адилхан санал нийлж байгаа. Яг ямар хэмжээний орлого олж байгаа, орлого уус маань орж иж байна. За мэдээ сүүлийн үед орлого бол нэмэгдэл байгаа юм байна. Уул уурхаа болон засгийн газараас авсан арга хэмжээний хүрээнд бол нэмэгдэл байгаа шүү гэнэ. Дагаа зарлага өсөж байгаа мэдээж. Зарлага бол яах юм, энэ чинь бас л одоо ард иргэдийн одоо бүс хэрэгцээ төсвийн үйлчилгээ төрөөс гарч байгаа зарлага адилхан л одоо энтэй уялдаад явж ил байна. Гэхдээ энэ инфляцтай холбоотой асуудал, энэ үнийн өсөлттэй холбоотой асуудал, энэ одоо төсөөрөнийх мэдээлэлтэй дагалдаад эсвэл хууль оруулж ирэх хэрэгтэй юм уу? Улсын хурлын тогтоол орж ирэх хэрэгтэй юм уу? Ямар нэгэн байдлаар нэг асуудлыг шийдэх нэг юм шийдлүүд байх хэрэгтэй юм л да. Бид одоо асуудгаар та бүхнээс асуун та бүхэн хариулдгаараа хариуллаад тэр тусмаа одоо сангийн сайд бол мэдээж хамгаалаад гаргалгүй яах вэ? Бүхэмдхтэй бүхэндээ л ингээд хамгаалж байгаа. Тэгээ энэ дээр би бас одоо энэ эдийн засгийн сайдаас, эдийн засгийн хөгжлийн яам сайдаас нэг асуумаар хань хөө. Үндсэндээ бол одоо энд сууж байгаа бямц цогт. За тэнд Батөмөр гишүүн бид хэд үндсэн хууль хилцэж яхад ярилцж яхад энэ юм одоо уус юуны институт засгийн газрын дэргэд засгийн газарт бол тодорхой хэмжээний эдийн засаг хөгжлийн яам байх ёстой гэсэн саналуудыг бид гурав бол гаргасан шүү. Гаргаж ийж одоо энэ яам бий болсон шүү. Одоо үндсэндээ бол энэ яам тэндээс төсвийг бодоод ингээд орлого зарлага бодож байгаа бол та энтэй уялдуулаад эдийн засгийнхаа гаргалгаануудыг л гаргаж явах хэрэгтэй байна. Тэгээ одоо жишээ нь үнийн өсөлттэй холбоотой асуудлууд мэдээж инфляци буураагүй байхад бид нар тэр банкны зээл мэл инээ тэрэл байхгүй байна. Хэцүү л байна. А гэхдээ учир шалтгааны нь одоо алга болох юм арга хэмжээнүүд дагалдаж орж ирмээр байна шүү. Бид нар энэ удаагийнхаа батлал ингээд ярилцаад өнгөрнө. Эний ард одоо тэгээд ганцхан гаргалгаанууд хэрэгтэй байх юм. Хариут бол хариутаараа л яваа л байна. Тэгээ үнийн өсөлттэй холбоотой асуудлуудыг яах вэ? Одоо энэ махны өсөлттэй холбоотой асуудал жил болгон хавар одоо ингээд хэдүүлээ намар нь тарга мах хэдэл хавар нь юу яриад мацаг бариа сууж явах уу? Гинтэй холбоотой тэр хөдөө аж ахуйн яам хөдөө аж ахуйн бодлогоч чинь энэ зүйл гарч ирэх хэрэгтэй юм. Эсвэл одоо энэ жил ер нь бас нэг хариулт жавхлан цаад энэ жил одоо 2024 онд тэр нэг мах цахныхаа одоо үнийн өсөлтийг дарах эсвэл нөөцийн мах бэлтгэхэд одоо хэдэн төгрөг мах болон одоо гурлийн үнийг одоо барихад хэдэн төгрөг суус юм уу суугаагүй юм уу? Нэгдүгээр. Хоёрдугаар мэдээж махныхаа нөөцийн мах бэлтгэхээр мөнгө сууж л таараа. Уу ганцхан мөнгө суугаад яваадах юм уу? Эсвэл зөрж одоо тэнд нарах хэмжээ авахгүй ингээд яриад хэлүүлээ явах юм уу? Гуритын холбоотой асуудал хөдөө аж ахуйн сайд маань юу гэж байгаа вэ? Энэ ер нь бол бид нар болцооны одоо гурилаа идээд байгаа л гэж хариулт байгаад байгаа шүү дээ. Үгүй шүү дээ. Бид нар одоо сонгуульд орохдоо болов уу нэг амлалт аваад орсон шүү дээ. Тэр энэ дагалдсан за асуултанд хариулсан дараа тодруулж болно. За Чотонбай Батард нь гүшүүний асуултанд хариулъя. Хэн харуулах вэ? Хөрлбатар сад. За Уулын шатар сад Хөрлбатар харуулъя. Дараа нь ажлын хэсэг нэмж болно. За эдийн засгийн яам эдийн засгийн хөгжлийн яам байх хэвээр гэдэг санал гаргаад одоо бий болгож өгсөн баярлалаа. Ер нь нэг сайдаар нь очичоод энэ яам хэрэгтэй гэдэг байгаа ч биш. Ер нь цаашдаа Монгол улс өөрөө бодлогын хөгжлийн бодлогын доктортой, бодлогын доктортой бай. Эхлээд юмаа төлөөлдөг бай. Тэгээд дараа нь төлөөснийхаа дараа түүндээ нийцсэн арга хэмжээг авч явуулдаг байггүй л энэ чухлаа бас хөгжлийн явцад эдийн засгийн хөгжлийн яам хэрэгтэй гэдэг. За бусад яамдуудынх нь амбиц нь гэтрээд эхлэх үед хэрэггүй гэдэг. Ингэж явдаг байсан цаг бай. Тэгээд
энэ яам байгуулагдад бас боломжийн хэрээр ажиллах хичээгээд явж байгаа гэдэг хэлээ. Ер нь бол энэ төсвийн та түрүүн хэлжлээ ингээд сангийн яам орлого зарлагынхаа дээдлийн хэмжээгээ заачаад тэрэн дотор нь хөгжлийн яам юм аа төлөвлөнө. Яг эсэргээр та бүгдийн концепцэн чишээ эсэргээр. Эхлээд эдийн засгаа хөгжүүлэхийн тулд ийм ийм арга хэмжээ аваад өсөлтөө ийм болгоно. Тэгэд ийм орлого олно, ийм энд орлого олсон, тэгээд дараа нь тэнцэлтэй нийцүүлээд сангийн яам одоо төсвийн хүрээг боловсруулах явах нь илүү зөв одоо бодлого юм аа гэж одоо үзэж байгаа. Тийм учраас үнтэй нийцүүлээд энэ бодлогын арга хэмжээнүүдийг төлөвлөж орж ирж байгаа гэдгийг би нэгдүгээрт нь хэлмээр байна гэдэг. За, Булдын жахлан сайд нэмж харуулъя. За, Батрын төгшөний асуултанд хариулъя. Батрын төгшөний энэ удаа нэг хязгаар орж ирж байгаа учраас одоо хүн докторч болох гэдэг юм уу? Аль аль одоо өнгөлч хөлөөлөлт, урамшуулл гээд нарийн задрагаануудаа чиглэлийн яам нь төлөвлөж хамжаагүй байгаа хугацаа л да. Тэгэхээр 24 онд ахад төсвийг бид намар өргөн барихад энэ бүх зүйлээ задлаад нарийн төсвлүүд ингээд орж ирнэ. За яг энэ жилийн хувьд бол жишээ нь зүр мах гурилан дээр хөнгөлтөө зээл ийм хөтөлбөр явж байгаа. За энэ дээр бол 12.8 тэрэм төгрөгийг төсвлүүд одоо яг ингээд гүйцэтгэл нөлөөллийн шинжтэй ингээд гараа явж байгаа. Зүр яг миний бодвол яг цаашдаа ч гэсэндээ ер нь энэ яг үнийн тогтолцоон дээр бол засгийн газар төсвөөс ялангуяа одоо татвар төлөгчдийн мөнгөөр оролцдог энэ байдлыг аль болох багасгах хэрэгтэй. Яг одоо бол бид чинь хаврын тариалтын дээр нь үр дарааны дутагдчихвэл тэрэн дээр нь тусалцаа үзүүлж байна. За мөн одоо 100 намрын одоо арга ураг цураалт гэдэг тэр үед одоо ямар огцом одоо зардлууд гарах нь уу? Бензин түш ямар байх нь уу? За мөн одоо хаврын ураг цураалт маань одоо алдагдлгүй хэр хэмжээнд авч чадах нь уу? За нөөц ямар байх нь үгээд за эдгээр одоо бодлогууд дээр нь хүмүүсийн аж ахуйн үйлдвэрийн яам бол ингээд оролцоод явах нь мэдээж а яг эцсийн дүндээ зах зээл дээр одоо ямар үн тогтохыг бол одоо тэр бүр одоо захиргаадлын аргаар бол засгийн газар төр бол оролцох нь үчирч дийлгэчихүү 100% тэрийг хяналтандаа байлгах ч одоо боломжгүй юм аа. За тодруулахаас өмнө зочин танилцуулъя. Танилцуулъя. За нийслэлийн ерөнхий уулзалтын 20-р сургуулийн 12-ын Г анги, 42-р сургуулийн 12-ын А ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Багш сурагчид та бүдэд хичээл сурлагын өндөр амжилт хүсэнгүйё. За Чаданбай Батард нь гүшүүн тодруулъя. За махны үнийн өсөлттэй холбоотойгоор бол энэ хөдөө аж ахуй буюу мал аж ахуй чинь одоо хөгжиж одоо тогтворж байгаа цагт бид нар энэ махны үнийг тогтворжуулах дээр нэг 5 төгрөг тавиад явахаас өөр арга байхгүй шүү. Нэг 5 жил 10 жилдээ бол ингэж явахаас өөр арга байхгүй. Тэгэхээр эн чинь бол суужил таараа нэгдүгээр. Хоёрдугаар энэ дотор нөгөө төсвөрөний мэдгэл дотор нэмийн даатгалын багц хууль хэрэгжиж байгаа. Хэрэгжихэд байгаа хууль нь явж байгаа. Энтэй холбоотойгоор 2024 онд нэг 700 тэрбум төгрөг гээд тулсан байгаа. Энэ юу нь тулсан байгаа юу гэсэн ийм асуултыг сангийн сайдаас асууя. За хоёрдугаар хүрлээ сайдаас биеиндээ талархаад яах вэ? Ер нь бол би бол одоо хөгжлийн банк бол эдийн засгийн хөгжлийн яам бол үндсэндээ бол том амбицаар нь бол харах ёстой гэдэгт бол санал хэлээд байгаа шүү дээ. Байх ёстой. А гагцгүй энийг дагаад одоо тэр таны төсөөлөд байгаа таны тэр тодорхойлоод томьёолоод байгаа тэр эдийн засгийн өөрчлөлт чинь яг өнөөдөр ийм хүнд нөхцөл дээр бас нэг дагаад нэг. За. Сангийн сайд болдож явсан эхлээ хариулъя дараа нь шатар сайд нэмж хариулъя. За. За, гүшүүний асуултанд нэмж хариулъя. Нийгмийн даатгалын багцул яг хэлцэгтээд ингээд явж байгаа. За хууль одоо ямар яаж гарах юм бол одоо хэлэхэд арай эрт байна. А гэхдээ ямар ч байсан бид улсын нэгдсэн төсөв болон тэнцвэржүүлсэн төсөв дотроо бүх
хязгаар тоонуудаа аваад орчиж байгаа. Тэгэхээр хууль ямар гарахаас үл хамааран одоо ямар зохицуул шаардлагатай вэ бид энэ хязгаар дотор л одоо 24 оны төсвийг одоо төлөвлөд хугацаанд нь танилцуулнаа. Тэгэхээр тэр үед таны сайн асуусан 700 яаж суулгах уу, яаж суусан бэ гэдэг талаар илүү одоо тодорхой ярих боломж гарна гэж бодож байна. Тийм тийм. Тийм. За, Батэрдэн гишүүний асуултанд нэмж хэлээ. Хууль яаж гарах нь вэ? Тэрийг дааж байна. Хууль дотор сайд нэмж хэлээ. За. За, талхсан үгөө буцаагаад авчия. Ингээд бодлогын бичвэрнүүдтэй хөгжлийн бодлогын бичвэрнүүдтэй ингээд бид нар жилийн төлөвлөгөөтэйгөө өгсөн. Урд нь зүгээр арга хэмжээний юм жагсаалтууд байдгүй байсан. Одоо бид нар хараа 24 оны бодлогын тэргүүлэх чиглэл гэж юун дээр гол анхаарал тавих юм бэ гэдгээ хийгээд нэг иргэдийн төсөв гэдэгт айлгах ингээд нилээд юу хийдэг. Дараа нь жилийнхээ төлөвлөгөөгөөд нилээд бас энгийн ойлгохоор юм ойлгомжтой байхаар хийгээд ийм юу хийгээд дараа нь бодлогын одоо арга хэмжээ бусад хөгжлийн бодлоготойгоо яаж холбогдсон, ямар мөнгө шаардлагатай, ямар хугацаа ордог гэсэн матриц гэсэн ийм гурван бичвэрнтэйг бол давхарт нь оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ дээр тэгээд энэ хэрэгжүүлэхэд энэ төсөв хүрээ бол энд зарцуулагдана гэдэг хэл. За, Батэрдэн гүшүүн тодруулах юм аа. За, талархстай илэрхийлсэн талархлын буцаацсан одоо яах юм бол За, Батэрдэн гүшүүн тодруулж байна. Талархаж талархаад талархлаа буцааж авах ёх вэ? Тэр дээргөө байгууллагад та ажиллаж байгаас хойш ажиллах ёстой шүү дээ. Хоёлаа нэг байгаад авах. Гол нь наад сая эдийн засгийн банк ороогоо наад төлгөөч орж ирсэн. Би бол наад төлгөөсөн сайшаагаад байгаа шүү дээ. Та тэгээ өгөөдөд өдөөс юу гадах юм? Наад дотор шин тэгвэл тэр өсөлттэй холбоотой инфляцтай холбоотой одоо эдийн засгийн яг өнөөгийн нөхцөл байдалд хүндрээд байгаа нөхцөл байдал дээр би тодорхой арга хэмжээний төлөвлөгөөнд чинь туссан юм юу байгаа нүгэ тэрийг асууя л да. Үнийн өсөлттэй холбоотой, үнийн өсөлтийг буулгахтай холбоотой энэ одоо мах гурилийн үн чинь одоо нэг дахин эдгээр нэмэгдээд байгаа тоо холбоотойгоор асуудлуудыг би дагалдаж сугалж авчиж хийж өгөөч хэл гэж хэлээд үсээд байгаа байхгүй да. Түүнээс таны төлөвлөгөөг чинь бид нар эдийн засгийн банк оруулууд үзсэн шүү дээ. Наадчих үзсэн, дэмжсэн тий. Тэгэхээр Yuren aliwa huild bol dagaldaj togtoolud orj irdeg chtei. Teren shig in nöktsel baidaltai togtool oruulj ij bolokhgui mul gej bi asuud. Za tadruudlagad hariulee. Za uulsin shadrar sad chimdiin hürlüü otor hariulee. Ti ara neg il iim l yum der togtsmar mish baina. Jiliin tölüülgöö tösgin hüreeni medegdel bodlogiin baimtchig gedeg züülüüd derel bükhim asuulgachmar baina. Тусад нь одоо тогтоол гэдэг юм уу өөр юм дээр хийхэрч хүн яг энүүгэл үзсэн шүү хөгжлийн төлөвлөгөөгөө үздэг нэг тогтоолыг нь үзэхгүй тэгэхээр тогтоолд суулгах хста санаа оноо байвал хөгжлийн төлөвлөгөөндөө суулгаал авчиа гэдэг юм л зүйл хэл ажил хэрэг санал. За Батэрдэн гүшүүнлээ хус хус асуулт асуучаад хариултаа сонсохгүй босч яваад ах юм ба сууж одоо хариултаа сонсъё. За За одоо Дамбын Батлагт гүшүүн асуултаа асуу. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе.